хуваа. Хэлбэрчлаад хариугаа холимог бутаргаа хэлбэртээ бичээрэй. За 2 бүхэл 4-ний 1-ийг хуваах нь 1 бүхэл 4-ний 3. Эхлээд өгсөн 2 холимог бутаргаагаа засагдах бутаргаа руу шилжүүлэх хэрэгтэй. 2 бүхэл 4-ний 1. За хуваарь нь 4 байна. Тийм учраас 2 гэдгийг 4-ний 8 гэж чиж болно, тийм ээ. 4-ний 8 тэгээд 4-ний 1 байгаа гэхээр 4-ний 9 болно. За мөн өөр нэг арга нь 2 4-ийн 8 1-ийг нэмээд 9 гарна, тийм ээ. За 1 бүхэл 4-ний 3 мөн адил шилжүүлэн нь хуваарь нь 4 байна. За иймд хүртүр нь 4-ийг үрчгэн 1 тэнцүү 4 нэмэх нь 3 тэнцүү 7. За адилхан хийгдэж байна, тийм ээ. 2 бүхэл 4-ний 1-ийг хуваах нь 1 бүхэл 4-ний 3 гэдэг нь 4-ний 9-ийг хуваах нь 4-ний 7 болж байна. Бүгдээрээ энгийн бутархайг хуваахдаа хуваагдагчийг хуваагчийн руугаар үржүүлдгийг мэддэг. За тэгэхээр энэ нь тэнцүү 4-ний 9-ийг үржихэн үүний уруу болно. За бид хуваах үйлдэлийг үржих үйлдэл болгон шилжүүлж байна. За 4-ний 7-гийн уруу. Тэгэхээр 4-ний 7-гийн уруу нь түүний хүртэр хуваарийн байрыг салахад үүсэх тоо байна. 7-ний 4. За одоо үржүүлье. 9-ийг үржихэн 4 тэнцүү 36, 4, 7, 28. За хариугаа хэлбэрчилж бичиё. Хүртүрт 4 байна, хуваарьт мөн 4 байна. Тэгэхээр хүртүр хуваарийг хоёуланг нь 4-т хуваая. 4-ийг 4-т хуваагаад 1. За 4-ийг 4-т хуваагаад мөн 1. За одоо үржүүлье. Тэгэхээр 9-1-ийн 9 хуваах нь 7-1-ийн 7. За ингээд манай хариу засагдах бутархай байна. За үүнийг холимог бутархай болох хэрэгтэй байгаа. Бүгдээрээ үүнийг цээжээр бодож чадна, тийм ээ. Хангалттай хугацаа байгаа мэн. За 7 нь 9-т хэдэн удаа багтах вэ? За энэ нь яг 1 удаа багтана, тийм ээ. Тэгэхээр үлдэгдэл нь хэд байх вэ? Үлдэгдэл нь 2 байна зү? 7-1-ийн 7, үлдэгдэл нь 2. 9 болохын тулд дахиад 2 хэрэгтэй гэсэн үг. Ингээд 1 бүхэл 7-ийн 2 боллоо. Ингээд гүйцээ.